Дараа бүгд Улаанбаатарын захирагч гудамжны хоол хүнс үйлдвэрлэлийн талаар нээлттэй бодлого хэрэгжүүлэхэд зарлалаа. Хэдийн хүйтний эхэнд зарласан ч дулаан болтол урт хугацаанд энэ үйлчилгээнд саад дотор болдог олон арван хориг саад журам дарамтыг арилгах нүр их ажил бий. За энэ төрлийн үйлчилгээг дэмжихийг бид санал болгож байсан. Ингэснээр олон хүний ажлын байр бий болгож өрхийн орлого иргэдийн эрүүл мэндэд тус хүргэх юм. Ер нь манайхас өөр оронд бол хот бүр гудамжны хоол үйлдвэрлэлийг дэмждэг. Энэ нь ч тухайн хотын нүүр царай болж жуулчдын урсгалыг татдаг. Гэтэл нийслэл Улаанбаатар хотод нийтийн хоол үйлдвэрлэл явуулах бараг л боломж хүрэхт болно. Мэргэжлийн ялтын байгууллагаас ахуулаад цагдаа сэргийлэх нь хүртэл цаг ямагт торох шийдэх бодлого явуулж ирсэн. Тэгвэл энэ бүхнийг өөрчлөх ёстой гэдэг хотын дарга мэдгдсэн анхаарлатсан гоёмсог үйл явдал байлаа. Цаашдаа ер нь Улаанбаатар хотод чаддаг юм а хийгээд тэр талхаа хийнү, хуушураа хийнү, бууцаа хийнү, баншаа хийнү, өөр ямар хоол үйлдвэрлэл хиймээр нь бүгдийн энэ соёлын үйлдвэрлэлээ тагаад хөгжүүлэх ёстой шүү дээ. Тэгээд мэрэгжлийн хяналтын энэ нэг дүрм журмуудыг хариуцж байгаа юм билээ. Баян шимэг дарга. Энийг мэрэгжлийн хяналтын нэг валиар баахан стандартуудыг одоо болиулах хэрэгтэй. Тэгээд нэг болохгүй бүтэхгүй гэсний ард дандаа нэг валиар шантаач яваа. Тэгээд хувийн хөвшил одоо төртөөгөө хамтраад ингээд төрийн хөвшлийн хүчлэр юм ихлэхээр ингээд дандаа сэтгэлийн мохоодох гацаадаг хүний урам зоригийг байхгүй болгодог хөдөлмөр их энэ ур чадвар одоо сэргээж байгаа тэр зүйлүүдийн бүгдийг байхгүй болгодог. Энэ бол өөрөөр эргээд хяналт нэртэйгээр тэр хүнийг мохож байгаа хөдөлмөр их боломж олж байгааг нь олохгүй ийм л болгож хайж байгаа гэсэн. Та нар одоо дэлхийн бүх том хотуудаар явсан. Бүгд гудамжны хоол үйлдвэрлэлийн соёлтой. Дэлхийн наад захын энэ ирээнд очиад тал. Гэвэл одоо тэгээс үүдэн цагдаа ороод ирчихсэн байна чи. Тэгээд тэдэн метр тамхи зарж болохгүй, тэдэн метрт хоол зарж болохгүй, тэдэн метр дэнгэж болохгүй, 20 метр дэнгэж болохгүй. Яаж хүн юм ийх юм бэ чи? Одоо л хэдүүлээ 2022 оны 1 сарын 1-ээс үрэн ихэнх химиг чөлөөтэй явуулаа шүү. Ихэнх химиг. Тийм учраас энэ цар тахлын тухай хуулийн дээр бол мэрэгжлийн яналтын төсөөлшөрлүүд олох молох бүр дийлэнх холонх хэд бүр. Нэг шаардлагатайг авч үзээд бусдын нь өөрөөсөө хэрэгсэхгүй үүсгүүлээч хэрэггүй. Улаан цагаан хүн ордуулчихгүй. Улаан цагаан одоо жишээ нь одоо янз бүрийн байдлаар тэрсэрч дэлбэрэх одоо аюултай одоо тийм байхгүй л бол тэр нь явуулаад дэмжлээл одоо явуулах тэр мэрэгчлийн утсуудаа бас ярилцж байгаа тийм зөвлөмжийн өгөөд хуулинд нь оруулаад явуулах хэрэгтэй. Хотын аль ч гудамжинд чансан өндөг, магадгүй хамтлсан будаач гэдэг юм уу? Өглөөний цай уух боломж бүрдүүлэх ёстой. Хэрвээ энэ мэт наазахын шаарлах хангаж чадахгүй бол иргэд үйлчлүүлэхгүй. Ингэснээр дараагийн иргэдэд боломж нь гарч ирнэ. За ийм л зарчмаар бид асуудлыг шийдвэрлэх ёстой юм аа. Иргэдч тэр хотч тэр энэ л стандарттай тавьж чадвал хоол үйлдвэрлэлийн олон улсын гудамжтай болох боломж бидэнд байна. За Монголд өнөөдөр нарийн мэрэгжлийн ур чадвар шаардсан 20 мянган ажлын байр эзэнгүй байгаа ч ажиллах